бол 50 төгрөг. Харин энэ бол улсын их дэлгүүр. Энэ бичлэгэн дээр би энэ 50 төгрөгийг энэ өдрийг дуустал маш их мөнгө болгох гэж оролдоно. Жишээ нь энэ 50 төгрөгөөр юм худалдаж аваад тэр худалдаж авсан юмаа буцаж зараад <clears throat> зарсан юм мөнгөөрөө буцаж аваад, тэгээд ингээд үргэлжлээд явна. За, өнөөдөр тэгээд хүүхдийн баяр байгаа болохоор олон хүмүүстэй авах боломжийн хүмүүс байгаа. За, тэгэхээр одоо бичлэгээ эхлүүлье. За, ингээд өнөөдрийн эхний худалдан авалт 50 төгрөгөөр үзэг авсан байгаа. За, амжилт хүсье. За, баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За, ингээд энэ үзгээ авсан байгаа. Одоо энэ үзгээ ямар ч хамаагүй нэг хэмжээний мөнгө болгоод тэгээд энийг буцаж зараад, тэгээд ахиад худалдан авалт хийгээд яах гээд байгаа байхгүй юу? За, ямар ч үзэг авсан. Ёстой гоё үзэг авлаа ийм. За, одоо зарах хүнээ хайж байна. За, ингээд энэ үзгийг худалдаж авах эгч орлоо. Тэгэхээр 500 төгрөг. Араа шагаад. Аа маа. За, ингээд эхний худалдан авалт. 500 төгрөг худалдаж авлаа. Баярлалаа. За. Баярлалаа. За. Та бичлэгэнд орох уу? Үгүй. За. За, ямар ч байсан энэ сумтай бууг 500 төгрөгөөр ингээд худалдаж авч байна. За, баяртай. Энэ зарахгүй байгаа, сугалаад байгаа. За. Ингээд энийг одоо хэдэн төгрөгөөр чинь зарна одоо. Энэ бууг одоо ямар ч хамаагүй нэг хүн зарна. Энийг 1000 юм уу 2000 зарна. За, тэгэхээр одоо зарцгаа шууд. Гадаа ямар байгаа гайхаад байвал ийм л энэ да. Тэнд нэг ах гитар тоглоод нөгөөх нь дуулж байна. Ямар ч үг тэр сонсъё. За, ямар ч гоё. За. За, дараагийн энэ бууг худалдаж авах хүн одоохондоо мэдэгдэхгүй байгаа. Энийг хэдээр зарах вэ гэхээр 1000 2000 төгрөгөөр зарна заяа. За, тийм. Тэгээд байж л энэ да. Эхний хэдэн гурван худалдан авалт арай хурдан байсан боловч л гэж. Уул нь яараагүй байгаа юм. Тэрийг дууссан гутал юм бичлэгийг зогсооно. За, энэ үзгийг үзэг гинэ гэж. Сурчжээ үзэг гээд. Аа, бараг 10 минут шахав болчлоо. Худалдаж авах хүн байдаггүй. Яг уу. За, ямар ч олонгуутаа тийшээ fast forward хийх. Манай үеийн хүүхдүүд би аймар өөрөө ичээд юм. Яаж нэмдэхгүй хүүхдэл. Ямар ч ичээд. За. А, удахгүй удахгүй шууд. За. Энэ бууг энэ ахад 1000 төгрөгөөр ингэж зарж байна. Гоё амтхан байна. За. 2000 зарж. За. Баярлалаа. 2000-аар ингэж буугаа зарчлаа. Ёстой гоё. За, ингээд мөнгөө аймар их даблдаад явж чадж байна. За, ямар нэгэн одоо хэдүүлээ ямар нэгэн дэлгүүрээс 2000-аас. 2000-аар ус авна. Тэгээ тэр усаа мэдээж зарна. Тэгчээд тэр мөнгөө ахиад тэр усаараа тэр усаа 1500-аар зараад 3000 болгоод сая гэхдээ ямар гоё юм бэ? 1000 жирсэн 2000 болоод бараг дээдлийн үнийг үнээр нь авчлаа. Тий. За, дэлгүүр тэнд нэг ойрхон дэлгүүр байна. Тэр дэлгүүрээс нэг ус авчнаа. Одоо. Олддоггүй дэлгүүр. Ойрхон дэлгүүр байд юм уу энд? Мянгаар Тэгээ ямар ч авах гал оролдъё. Нөө тэр 1500-ийн усыг тийм ч юм уу. За тэр 1500-ийн усыг ямар ч гэсэн авчд юм уу авчдаггүй юм уу? Ямар ч юм дээ. Тэнд зайрмаг зарвал хэлгүй л доо. За тийм л ах. За тэгээ. За. Буцаж байгаа энэ төрийн тавьчих уу та. За ингээд 500 төгрөг үлдээд 1500 ус авчлаа. Энэ усаа одоо 2000-аар зарна. За ингээд зарах хүнээ олтол түр байж байгаарай. Худалдаж авах хүнээ олчлаа. Энэ усыг нөгөө 2000-аар хул зарж байгаа юм. Нөө бичлэг хийж авах нөө мөнгө даблдаад яваад мөнгө даблдаад тэгээ та энэ усыг авах уу? Дурын үнэ хэлдэг үлээ. Яг үлээ. Ямар ч хамаагүй та хэдээр авмаар вэ? За надад хоёроор авчих. За. Би чи гол бичлэгэнд ордог үстэй тий. Аа, авахгүй ч. Бичлэгэнд орж ирсэн за. Дансны төлөө. А данс. Бид нэр Бид юм аа. Баярлалаа. За ямар ч баларчлаа. Дансаар уул өгөх гэж байна. Нааш над данс байсан. Байсан бол одоо авсан байхгүй юу? Одоохондоо олсонгүй, сая хүнтэй мөргөжлөө. За өөр за ямарсан амх хүн олчихонгуутаа тийшээ. За баяр түр баяртай. Асарсан ингээд нэг аймар гоё. Шууд 2000 өгчлөө энэ усаа. Авахгүй лааж юм. За ингээд дараагийн хүн. За ямар гоё юм бэ? Дааш бичлэг хийж чадсангүй. Яа, ихтэй ямар гоё ах вэ? За тийм, тэгээд энэ усаа ямарсан зараад эхлэв. Тийм тэгчээ. За. Миний маркетинг муу юм биш. За ямар ч нэг хүн таарчвал болно доо. Таараас ирнэ. Ер нь шүү. За тэгээд тэрийг дуустал байна гэж байгаа шүү дээ. Тий. За тэгээд тэр зарах хүнээ хурдан олъё. Ганц ус зарах гэж ямар уддаг юм бэ хтэй. За олонгуутаа хэлье. Их зарах гээд оролдсон усаа эгч ингэж зарж байна. Сайн байна уу? Сайхан баярлж байна. За. Яг чинь усыг нь холдож авъя. За маа. За. Ингээд усаа ингээд 2000-аар. За. Баярлалаа. За. Баярлалаа. За. Сайхан баярлалаа. За. Баярлалаа.